차량은 부산대 안사랑으로 선생님, 혹시 단톡방에 지금 들어가 계세요? 네. 그러면 1703호 Надад хотлын давхар юм уу? Хэдэн давхар юм мэдэхгүй. Ямар ч тач гал гараад байна. Энэ маань бүр галзуураад манай нөхөр доошоо шалгах гээд явцсан. Би бэлэн байдалд охиныхоо өлгийн энэ тэрийг бэлдсэн байж. Манайх хамгийн дээд талын давхар болохоор ер нь бол буухдаа бэлдэж байна. Цаг 7 болж байна. Рэгсараа ээжээс ирсэн. Ээжээс ирсэн. Яа, түрүүлж бүр аа ингээд зах юм. Чи тэгсэн үү? Чи намар амар удаж авд юм бэ? Мөө. Сэрцээ ээж нь. 달랑 바둑이 방울 잘 돌린다. 맛쟁이 토마토 토마토. 나는요 주스 될 거야. 나는요. 될 거야. 봄에는 토마토 토마토. Руби, чи миний охиныг нэг тоочооч. Миний охин чам руу хараад байх чинь чи миний охиныг тоочооч. Гомдоод иш чамайг харахгүй юм гээд. Өө мундаг. Толгойгоо өргөөрэй ээж охин. Ээж охин, эндээс өргөөрэй. Энэ эрүүгээ өргөөрэй. Өргөөрэй миний охин. Эндээс тулах юм бол тийшээ бошин штэ ээжийн гүнж. Оо ууртай да. За чадан чадан үэ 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 үэ. Яа нэ нэ за чи ээж нь авъя авъя. Авъя авъя охиныгоо за. Өө хэмдрөө. Хэмдрөө гэж. Та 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 авлаа. Аа салахгүй байна. Руби агагийн үс бүр ам руу орлоо л доо гэж. Ам руу бүр орлоо л доо тий. Ам ам ам. Со. Биш. Хей, миний охин юу хийж байгаа нь? Хэнийг харсан? Хөөрхөн эрэг саран байна уу? Хийж байгаа. Хөөрхөн эрэг саран байна шүү. Үу, би өөрийгөө хараад бүр сэт тэнд. Гоё эрэг саран байна. Ямар царайлаг юм бэ? Ээжийн өөр яасан царайлаг юм бэ? Ийм царайлаг охин байдаг юм уу? Ээжээсээ гашаа охин муу юм уу чи? Ай чи. үү 맛쟁이 토마토. Санаанд барьцаа чинь нүхгүй байх үед гэж. Нээрээ явлаа явлаа. Одоо угаасаа ингэх юм аа. Болдог бол бүр явлаа. Гэтсэн дээр ингэх. Өнөөдрийн миний туслах. 엄청 잘해. Ээж охин бүр нүлгэлээ бараг. А тийм үү? Тэр application линк нь рүү бүртгүүлээл. 학교 끝나고 집에 가는 길. 우이! 우이! 바둑이가 꼬리치며 달려와요. 바둑이 방울 소리를 들어볼까요? Ээжийнх нь энэ арцгар үснүүдийг хараа. Ёхон. Чи ямар хөөрхөн юм бэ? Чи ямар амар шүшимтгий юм бөө? Сайн уу? Руби битгий хөдлөөд чи хөдлөөд байхаар чинь автобус хөдлөөд байна. Сайн уу ингэж хийж яах. Арай энэ баахан тагтаанууд ниссэн чинь Руби айж шít. За манай охин шинэ унтлагын хувцас авсан байгаа, та бүхэн маань гайхаад өгөөрэй. Юу харшин чи? Юу харшин бэ? Юу харшин бэ? Өө чи шинэ унтлагын хувцастай болсон охин тийм ээ? Охиндоо нэг ийм юм захиалчихсан байж байгаад өнөөдөр анх удаа задалж өгсөн байхгүй юу? Тэгсэн чинь манай охин энэндээ бүр аймар дуртай байна. Тэгээд Costco ч идэхгүй байгаа. Тийм хүүхдүүдэд бол энэ гараа идэж мэдээд байгаа хүүхдүүдэд айгүй зүгээр санагдлаа. Хүүхэд яг хүссэнээрээ амандаа хийж болохоор материалаар хийгдсэн. Хүүхдэд ямар ч тийм хор нөлөөгүй. Надад бол аймар дажгүй санагдлаа. Гэхдээ амандаа хийж байгаа учраас нэг сар хагас 2 сардаа нэг удаа сольж өгөөд байвал зүгээр санагдлаа. Гараа иддэг хүүхэд хүүхэд байх юм бол бас айгүй зүгээр юм бэ. Тийм ээ жаахан. Яг аавтайгаа шойн байж байгаа нь та юу? Би өнөөдөр ТОПГ-ийн шалгалттай. Манай охин өнөөдөр аавтайгаа анх удаа бүр бүтэн өдөржин байх чинь. Нээрээ жирэмсэн байхдаа аймар ааруул идмээр санагдаад Монголоос бүр ингээд хэл хэлээр нь захиал авчирч ирж идчихсэн байхгүй юу? Одоо тэгсэн чинь дахиад ингээд гэнэт огцом огцом үе үе ингээд ааруул идмээр санагдаад байдаг болцоо. Энэ одоо кальци дутагдахаар ингэдэг юм бах та. Би одоо топик дээр хэрэгтэй нөгөө нэг цаас эдэн штэ. Тэр нь гэхдээ хэрэгтэй байдаг болов хэрэггүй байдаг болов яг санахгүй байна. Түүний магаад гаргаад очижээ. Айгүй бол очисон чи тэр нь хэрэгтэй иш таарад бас байхгүй байвал яашаа шүү дээ. Ингээд одоо миний саяны компьютероос гаргасан юмыг ингээд код хийгээд юу яаж болдог. Шууд ингээд гаргаад ирдэг. Монголд ийм байдаг бол үгүй болов би сайн мэдэхгүй л. Энд ингээд картаа хийгээд ингээд энэ араа 70 вон. 카드를 제거해 주세요. 감사합니다. Тэгэнгүүт ингээд шууд принтэрлээ гаргаад ирдэг. Би сая гэрээс гарахдаа нөгөө цаасан тийм хуудсан штринк байдаг шүү дээ. Тэрийг авч гарна гэж байгаад бүр таг мартсан байх юм. Одоо тэгээ тэрийг дахиад шинээр худалдаж авахаар гэрээр дүүрэн штринк. Би чи одоо хичээл сургууль энэ тэрт явахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр тэр мэрийг чи хэрэглэх газар байхгүй. Тэгээ ер нь сургуульд явсан ч гэсэн тэрийг чи нэг хэрэглэдэггүй байсан байхгүй. Гэрт бүр бараг 4 5 тийм штринк байсан тийм. Бодоод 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 байсан сая тэгээ нэг өндөг талх энэ тэр идэж байгаа хоорондоо мартчихж байгаа юм бах та. Тийм аймар орон гарамж болчихсон байх шиг. Одоо яг тэнд нэг замын эсрэг талд Daiso харагдаж байна. Daiso орж нэг ширхэг тийм штринк 500 ч юм уу 1000 ч юм уу агуулж авчаад тэгээд явхаас угаасаа автобус 14 минутын дараа ирнэ гэнэ. Тэгэхээр тэр хоорондоо штринкээ авчаад тэгээ бас өмнө нь би уг нь топогт бүртгүүлсэн байхгүй юу? Жирэмсэн байхдаа тэгсэн чинь аймар инээдтэй би тэгэл мэдэхгүй бэлдсээр байгаад л гарч яваал очиод 2 минут л хоцорсон заяо. Орох цагаасаа шалгалт эхлээгүй байгаа шүү дээ. Шалгалт эхлээгүй байхад орох цагаасаа 2 минут хоцорч байхад ч намайг оруулаагүй ш. Би тэгээд за жирэмсэн юм чинь тэгээд юу ч гэсэн оруулж байлгүй дээ гэж бүр лифтэнд суугаад ингээ гурван давхар байсан байхгүй юу анги. Тэгээ гурван давхар руу гарахдаа бодон яг 1 минут хоцорчлоо. За 2 минут, за 2 минут юм чинь гайгүй оруулж байлгүй дээ гэсэн чинь оруулаагүй тхөө ёо. Би тэгээ өмнө нь топ гүйх чадаагүй шүү дээ. Хайран бүртгэлийн хураамж мураамж хайран очсон цаг зав бүр жирэмсэн төрөгдөгцөн гэдэс маань бүр аймар том ингээ түүртээд түүртэн бариа очсон уг нь бол. Вара вара дугдаг, вара вара дугдаг. Миний охин. Миний охин. За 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 арсаа. Мяа нэ. Гарах уу хоёлаа гадаа гарах уу? Миний охин нойр нүрчнэ. Аав нь гадаа гарч агаарлуулах юм уу? Одоо хэд вэ? 11 15 гэхээр чинь яг л хоёлаа нэг 12 15 хүртэл гарах юм уу? Сүүгээ уучаа гарах юм болов уу хоёлаа? Орж ирчээ сүүгээ уух юм болов уу? Яаж сүүгээ ууд юм бол? 12 гээл сүүгээ уундаа хоёлаа. Юу тий гадаа уух уу? Гэртээ орж ирж уух уу? За жоохон байж байгаад уучаад нэг мөсөн гарах юм уу? Тэгээд унтах уу сайхан? Тэгье тийм ээ? Тэгвэл одоо хоёлаа нүг хийх үү? Аа? Гэрээ цэвэрлэх үү? Э? Гэрээ цэвэрлэх үү? Чи юу гэж бодож? Чи унтах гээд байна уу ахиад? Ер нь бол чи бид тэр гайгүй шүү те. Нэг аймар. Анх удаа хоёулахнаа үлдчихэж байгаа юм гэхэд бас давгүй. Уйлж юм үлдэж байгаа юм алуу хүн те. Миний охин ямар байна? Аавтайгаа үлдэх муухай байна. Аав нь дандаа л ажил ажил гээл яваал ингээ гэрте байдаггүй шүү дээ өдрийн цагаар. Тэгмээд өдрийн цагаар ингээ аавтайгаа хоёулаа үлдэх ямар байна миний охинд? Ямар санагдчих? Аа үлдэх гоё гоё шүү дээ. Одоо тэр одоо 12 гээд одоо 11:20 болж байна. Тэгэхээр 40 минутын дараа сүүгээ уучаад тэгээд гарч агаарлана тийм ээ. Агаарлаад тэгээд гох гох гээд унтна. Одоо штринкээ аваад тэгээд шалгалтаа өгөхдөө бэлдээ. Топик дээр иймэрхүү юм хуудсан штринкүүдийг бол зөвшөөрдөг байхгүй юу? Манайд ийм тэгбэ баксны онгойлгодог юм байсан чинь мэдэхгүй хогон дунд тэгбэнгээ нэг өдөр задлаад тэгээл хогон дунд нь хаягдчихсан юм шиг үлээ. Эндээс нэгийг авч тийм үү? Нэгэнт Дайсон орж ирснийг. Байн байн Дайсон орж ирээд иж угаасаа чаддаггүй байхгүй юу? Эргээ харсан чинь энд бас ийм хөөрхөн юмнууд байна шүү дээ. Энэ штринкээ солиод арай хөөрхнөр сольж тийм үү? Энэ юм уу? Энэ. Энэ бүр аймар хөөрхөн юм байна. Энэ болохоор ингээд ундааны бөглөө шиг. Энэ бүр аймар хөөрхөн юм байна. Энэ ч гэсэн аймар хөөрхөн юм байна. Жижигхэн цүнхүүрээ гараад ирсэн чинь багтдаггүй, тэгээ бүгдийг ингээд задлаа одоо нэг цүнхэндээ чи. Оо энэ бүр тэгэхдээ арай л хөөрхөн үү? Аймар игдүүтэй наацсан үе. Би бүр ямар сонин хөдөө сургууль дээр очих гээд байгаа юм бэ мэдэхгүй. Нараа бүр таг хөдөө газар. Одоо дахиад нэг автобус ирэх хэвээр. Тийм суугаад дахиад нэг 20 минут явна. Энэ хараа нүүр мүрээ ерөөсөө бараг арчлахгүй. Тэгээ ингээд нүүр амаа будахгүй байсаар өндөр нэг бодсон чи энэ хараа. Тэгээ төрсний дараа угаасаа юм аймар хар батан матгатай болоод ингээд юу гэдэг билээ үрчлээ гэнэ. Юу гэдэг билээ. А нүхжилт энэ тэр бүр ингэж аймар болдог юм байх даа. Би уг нэг аймар хар батгачгүй, нэг аймар нүхжилтчгүй. Уг нь аймар аятайхан арьстай. Чи одоо жоохон муухай болсон байна. Гэхдээ зүгээрээ. За яах вэ те? Йоо, би автобусаа явуулсан болов гэж бодсон чи үгүй байсан бэ. Ирч юм миний автобус. Би уг нь бол нэг Пионержам энтертэй газар байвал уух юм аваад оръё гэж бодсон. Одоо энэ чинь 12 20 гээд юу нөгөө яг орох юм нь цаг нь хаагдчихж байгаа ч гэсэн нэгээс шалгалт нь эхлээд хэзээ 2 2 20 ч илүү дуусаад 3-аас дахиад үргэлжлүүлээд унших нь эхэлдэг байхгүй юу? Тэгэхээр чинь 40 минут юу хийх юм бэ? Ядаж амандаа ичих нэг чихэр шоколад ч юм уу. Тэгээд нэг уух юм. Авъя гэж бодсон чинь ийм хачин хөдөө газар. Ямар ч дэлгүүрний бараа алга. Манай охин гэхдээ жоохон том байсан бол сая уг нь манай нөхөр намайг машинтай хүргэж өгөх л. Даанч намайг хүргэж өгчөө буцаад яаж гэр лүүгээ явах юм. Машинтай явбал уг нь энэ газар 20 минутын газар за юу. Тэгсэн чинь ингээд автобусаар явсан чинь бүр цаг 30. Арай гунигтай юу. Би нэг юм олоод уучих гэсэн чинь бүр дэлгүүр ч байхгүй хөдөө газар байна. Газрын мухраас нэг липтон цай оллоо. Одоо өглөө яаж энэ цаасаа гаргуулсан хараа ингээд бүр шалгаа цаасан нэм үнэмлэх аль нэг нь байхгүй бол оруулахгүй гэж зогсож шүү дээ. Азтай байна. Энэ ямар тэнэг сандалтай юм. Энэ олон хүмүүс дунд ингэж дундуур нь нэр бичиж аймар тэнэг юм биш. За хоёр эхний шалгуураа. Эхний бам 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 биш биш миний бэрэ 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 эхний шалгуур дээр ирчээд ах чи. За миний охин аавын хайртай охин минь ээ. Эхний шалгуур дээр ирчихсэн. Бид хоёр сая баасан. Одоо баашин шивэрлэх хэрэгтэй. Бум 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 бүрү бум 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 бүрү бум. Пампер шиг байх юм уу? Аав нь чамд тийх хэрэг үгүй шүү дээ. Заавал пампер шиг өмшөөд байх нь ямар хэрэг байна? Oh my God. Oh my God. За одоо хоёулаа цэвэрхээ. Уул нь хийчмээр ах юм аа, тийм ээ? Бум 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 бум. Яана аав надад шүү дээ. Болохоо л гэдгийг шүү дээ аав чинь. Яа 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 яа. Бум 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 бум. Бум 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 бум. Аава та хөгжилтэй юм аа гэж. Оо, найтан салфетик дууссан. За, энд нойтон салфетик байна. Дутуу хараа дахин шинэ нойтон салфетик задлаад хэрэгт хэрэг чи та. Яаж арчт юм бол аав нь одоо дандаа хоёр эрэгтэй хүүхэд л аав нь том болгосон болохоос биш. Эмэгтэй хүүхэд мөхт аав нь эмэгтэй юм хүүхдийн мааш маашиг анхудаа нь ингэж амар чи шүү дээ. Эхний шалгуур амжилттай. Бөөлхөн шиг. Миний охинд унтах шинж байна уу гэдгийг харъя. Биш, унтах шинж байхгүй юм шүү. Унтах шинж байхгүй юм шүү миний охин. Тэгвэл гадаа гарахгүй. Тэгвэл миний охин яаж сүү уух уу? Аа сүү найруулсан шүү дээ. Мяу мяу шүү. Ээж нь залгач шүү дээ. Шалгалтаа өгчөөд одоо харих замдаа явж байна. Йой, ойрд бараг сургуулиа төгссөнөөсөө хойш ингэж бичих цаас мас хараагүй бүр аймар удчихсан чинь сүүлдээ нүд эрээлжлээ, толгой өвдөөд бүр яг тархи задрахгүй одоо бүр тэгэхдээ толгой аймар өвдөж байна. Нэрээ би ерөөсөө юу ч бэлдээгүй байхгүй юу? Угаасаа ер нь өгнө гэдгээ мэдчихсэн хэрнээсээ юу ч бэлдээгүй, бэлдэх зардал ч гараагүй. Тэгсэн чинь ингээд дөрвөлжин жаанууд байдаг штэ сигээ бичихэд тэгээ тэр жаанууд дээрээ яаж үсгээ бичдгийг хүртэл мартчихсан за юу. Яг тэрүүхэн тэр хугацаанд жоохон сандарлаа. А тэгээ дээрэс нь СЭГ-ийнхэн 52 дугаар асуулт дээр нь мэлхийний тухай асуулт байсан байхгүй юу? Тэгсэн чинь би охиндоо нэг тийм мэлхийний тухай дуу дуулж өгдөг байхгүй юу? 뒷다리가 쑥 앞다리가 쑥 개구리 됐네 гэд уг нь дуу байдаг байхгүй юу? Тэгсэн чинь шууд надад тэр дуу ингээд санаанд ороод зүгээр толгой дотор яг тэр дуу л яваад байсан. Тэгээ сүүлдээ ингээд шалгалт өгч ийж ямар солиотой бэ би гэж бодоод охиноо санаад охин руугаа сая залгасан чинь ээж хэзээ ирэх юм бэ? Мөн байхгүй хэцүүдэж байна л гэж. Манайхан сая аймар аашилж байгаад уйлаад бөөн юм болоо. Тэгээ бид хоёр бүр за гаръя гэд. Тэгээ гарч ирээд салхинд аваа гараад ирсэн чинь нэг удаачгүй унтчихлаа сая миний надад 5 минут хэврүүлээд. Тэгээ охиноо хэзээ сэрэх юм бол сэрэх хүртэл нь хүлээж аваад ямар ч байсан аваад оръё доо. За аав эх хоёр салхилж байгаад одоо гэртээ орох гээд лифтэн цуцсан явж байна тийм ээ.. Үеийн ирэх сараа. Аавын охин. Сая чинь юу вэ? Эхэлж 80-ыг уугаад ахиж бараг 50-ыг уусан уу? Аа. Аваа бас хөөрхөн сая сүүгээ уусан миний охин. Одоо ядарч байгаа бах та миний охин нойр нь хүрвэл хүрч байгаа бах та. Унтмаар л байгаа бах та миний охин. Аавтайгаа үлдсэн ямар байна миний охин? Аа? Гоё юм уу? Аавтайгаа үлдсэн гоё юм уу? Ваа. Оо, аавтайгаа муухай байна уу? Оо, штэ бүр нэрээ. Ахиж аавтайгаа үлдэх үү хоёулахнаа? Үлдэхгүй юу? Өө, ямар хөөрхөн яав яхинтэй. Миний үрээ мундаг байж нү? Миний охин мундаг байж нү? Үе. Мундаг л ээ штэ, мундаг л ээ. шээсээ. Хэн шээсэн? Робигийн охин уу? Би шээсэн. Би шээсэн юм уу? Охин шээсэн юм уу? Охин шээсэн юм уу? Руби шээсэн юм уу? Үгүй завхаараад байгаа. Би шээсэн юм уу? Охины шээсэн юм шүү. Хайраа. Миний хайраа. Энэ ирж шít миний хайраа гэсэн чинь. Чи бас миний хайр уу? За ба. Зөндөө сонссон. Йоо ёо ёо. Намайг гоё юм би. Миний охин Би айгүй чухал хүн юм аа. чухал хүн. Яас яаж мэдрэв? Зүгээр. Би хоол захиалж идэх юм уу гэж. Гэхдээ харин тий харин би чамд харин хэлээ өстэй. Ер нь бол Бэлгийн юм байвал харин тий бэлгийн байвал идэхээр байгаа өстэй. тий бүр аймар. Гурал яг агаалах уу? Тэгээ халуун Гэсэн шүү дээ тий харин. Яасан. Хичээл үзсэн шүү дээ. Би суларч. Аа нүхнийхөө нэг өдөр гараад зүгээр манарч. Хикки хоёр нь ч гэсэн гайгүй байсан. А тэгсэн чинь Сигэнийх нь хоёр дээр 52 дахь асуултан дээр нь Кегүри гээд нөгөө мэлхийний талаар гарсан байхгүй юу? Мэлхий аймар хүйтэнд ингээд аймар их унтдаг. 100 ч гэсэн халууны оронд байдаг мэлхий нар ч гэсэн халуун хэт халуун байх юм бол ингээд унтдаг, унждаг, өвөлждөг үлээ тэгж ярьдэн штэ. Тэгдэг энэ тэр гэсэн нэг тийм сийгээс байхгүй. Тэгсэн чинь би кегүри гэдгийг уншичаад зүгээр даригасу даригасу Охины яг тэр номон дээр нь ингээд жижигхэн эс байж байгаа тэндээс нь яг ингээд хөл нь гарч ирдэг штэ. Тэр мэр зураг нь бүр төсөөлөгдөөд байсан лөхөө. Миний үрдэн бүр яаж яав шүү өгөөгүй юм уу миний охинд? Угчаа уг нь жоохон идэж сурсан шүү дээ. Өчигдөр шөнө тэгээд албаар угж өгсөн чинь идсэн шүү дээ миний охин. Миний охин одоо тэгээ чичирлэгт навбал наах юм болдیں۔ Нөө чичирлэгийн багш нар бол учрыг нь олцох байгаа дээ. Аваад учрыг нь олоогүй байх тийм ээ миний үр. Яаж? Миний охин аавтайгаа тоглосон уу? Аав нь гоё ном уншиж өгсөн үү? Нү идээд дууссан уу? Өө идээд дууссан. Аа тийм штэ. Ямар ч хариулах юм бэ? Хаашийн гоё юм бэ миний үр? Хаашийн сайхан үр. Э тий аавтайгаа өөр юу хийсэн? Аавыгаа ээжтэй ховлчих. Миний охиныг нь яасан? Аавтайгаа байвал зүгээр л байгаа үстий. Зүгээр л өдрийг өнгөрөөж байгаа үстий. Жаахан л үйсэн болохоос биш тийм ээ. Энэ хэн зурагт асаасан бэ? Зурагт хэн асаасан? Тэ? Зурагт үзвэл муу ингээд байхад зурагт хэн асаасан? Аавгаа асаасан уу? Хм? Аавгаа асааж өгсөн үү энэ зурагтыг миний охиныг дуугаа олгоод? 어디 저기 핸드폰 있습니다. 우와, хэн бэ? Миний гоё охин мөн үү? Яана охин унтуулах цагт ингээ явж идэг болов юм уу? Чи миний үрийг шүшин хашгирч юм биш. Чи миний бамблуу шүү. 얼마예요? Би чи бамблуу шүү. 아이. Яа. 어떻게 찬 거예요? 기계가 그냥 지금 너무 잘 돼서 너무 두껍게 됐으니까 얼마나 잘 됐어요. 근데 얘가 막 활동하고 이런 애기 같으면 혼자 수영하는데 괜찮다고. Найр нэрчиж. Яг би найр нэрс. 얘가 좀 한가하게 수능 지나고 봐야 하니. 그거 아니야, 그 광우가 Хамаатай юм шиг сая манай өндөр Тэр бүр сос мостой барьдаг болсон юм шүү дээ. Сосыг ингэж өгчөөс нь барьж ингэж гаргаж ирээд барьж мэрээд. Тийшээ буцаж авандаа ярьж байгаа шүү. Тэгээ охинтойгоо нэг өдөр үлдсэн ямар вэ? Тэгээ зүгээр ээ. Нэг амар хэцүү бол биш гайгүй зүгээр л бол. Гол нь гэрэл амар дэлбэрч юу байх. Тэр бүр амар болсон. Тэг гэрээ цэвэрлэх юм байна. Өглөө байсан гэрээ чинь би дэлбэрсэн гэж бодоод байсан чинь тэрнээс дэлбэрсэн. Рубин шээс. 맛있겠다. 거기 가라는데. 어디 가나 본데? 신청했어? 그러니까 그게 경쟁이 높냐? 어? 경쟁력이 높냐? Амар 모르겠어 그냥 나는. Ана миний охин вакцина тариулах гээд ирсэн чи нараа 4 сарынхаа вакциныг тариулах байхгүй юу одоо уг нь. Тэгсэн чинь ингээд унтаад үхье. Одоо ингээд унтж байхад нь зүү орох юм бол өстө бүр аймар чарлах байх даа. Амар хүүхэн юм бэ жинжүүлж. Шинжгүй юм. Надаас ийм охин төрсөн гэхээр бүр итгэхгүй байх ш. Яа, миний охин унтаад байна яах вэ? Би энэ дээр ингээд хэвтүүлж байгаад тарьдаг. 사랑 씨. 사랑 씨 сэрээрээ. Үу, сэрчин үү миний гүнж. Үу. Үу, энэ тийшээ гаргах чухал. Үу. Иди мама шүү. За. Сэргэг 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 бай шүү миний охин. Сэргэг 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 бай шүү миний охин. Миний охин. Үгүй эзүүр унтахгүй. Миний охин. Наад найр нь хүрч ирсэн найр мүлээд унтахгүй зүү. Ба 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 ба. 모르겠어요. 이거 잘하셨어요. 이거 드려야 돼요? 아니요, 괜찮아요. 접종하고 병원에 20분 머물렀다가 주시고 네. 폐렴이 있어서 많이 힘들어할 수 있어요. 이게 아, 네. 평소보다 많이 보채고 열 날 수 있으니까 잘 봐주세요. 네, 혹시 열 나면 해열제 먹어도 되나요? 애기 몇 살이지? 아니 어려서 와야 아니 안 될 것 같아요. 알겠어요. 네, 네. 자, 애기 아파. 이거 아픈데. 이거 아픈데. 아이고, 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 아이고. 아유, 서러워. 어휴, 어휴, 서러웠어? 그렇게 서러웠어? 아유, 서러워. 그렇게 서러워? 응, 빨리 잘라줄까? 응, 이거 먹어볼까? 응, 먹어. 응, 먹어. 아, 냥냥냥냥냥냥. 냥냥냥냥냥. 뭐가 그렇게 서러워? 뭐가 그렇게 서러울까? 뭐가, 아이고, 큰일 났네, 오늘 서러워서. 오늘 서러워서 어떡해? 잘 해야지. 이렇게 вакцина тариулчаад тэгээ гэртээ ирчээд охиныгоо одоо уйлж муйлж янз бүр болохоос нь өмнө би гялс нэг юм идэж авчаад хамгийн хурдан болохоор юм ерөөсөө гоймон л байлаа. Тэгээ ингээд цараа өндөгтэй талх шарцаа. Тэгээд Монголд болвол нөгөө халуурч малуурах юм бол халуун буулгах юм лаамаа өгөөд хийчт юм байна штэ. Тэгээ энд бол ерөөсөө тэгэхгүй гэж байна. Тэр үнэхээр халуураад байх юм бол хүйтэн усанд алчуур нь оргож базаад тэгээ суга хүзүү энэ тэрийг нь сэрүүхэн байлгаад тэгэж болно. А бүр аймар халуурах юм бол шууд түргэнээр хүрээд ирээрэй. Тэгээд тэгж байна. Хүүхдүүдээ битгий залуураасай. Миний охин чинь сүүлийн үед хөл гартайгаа танилцаад бүр sweet. Э. Я дуда. Я ду ди. ай ду. А ду ду. Аа. Э. У. А ди ди ду. Манай охин түрүүн ч гэж айл өдөр 1-2 хүртэл нэг жоохон гонгинож байгаад тэгээ унтаад одоо цаг бараг 7 болж тэр хоёулаа унтчихсан байна. Охин унтвал хамт унтчих. Энэ бүр өдөржин би унтсан хоолыг хийж өгөөгүй. Шал царай муутай. Бэм бэрээд ингээ хоол хийж идэг биш гээд гуйгаад. Би бараг Рупигийн ингэж гуйж байгаагаас бол сэрлэж байн байн орон дээр авирч хараад. Сайхан шинэ миний жүлжиг. Манай охин унтчихсан байна. Тэгээд өнөөдөр вакцина тариулаа 2 дахь хоног дээр авахгүй өчигдөр тэгээд бид хоёр өдөржин унтаад өнөөдөр бас гадуур хөөцөлдөх ажилтай байгаад тэгээд орж ирээд охиноо усанд оруулчаад унтуулчаад тэгээд энэ тэлбээ уг нь бол бараг 2 3 хоногийн өмнө ирсэн за юу. Тэгээ одоо удаад үзэж байна. Манай нэг эгч явуулсан таньдаг эгч Facebook-аар танилцсан аймар хөөрхөн ааштай. Тэгээ манай тэр эгч бас ийм дотуур хувцасны бизнес эрхэлдэг. Би та нарт ингээд энэ дээр бичээд өгье, та нар ороод дотуур хувцас аваарай гэж. Оо, энэ макарон нь. Оо, ямар нэрээ. Тэр нөгөө нэр мэр шал өөр нүүрлэлтэй газар болчих. Манай тэр эгч энийг оёж өгсөн, өөрөө оёж өгсөн. Захиалаа. Thank you, thank you. Нэрэ баригч. Миний охиных. Яй. Баярлалаа. Маргааш охиндоо өмсүүлээд гадаа салхилахдаа гарнаа. Гурав цэнаас болж ирсэн. Йой, би бүр ээл өмсдөг болсон байна. Удахгүй би турчин. Ийм цээжирч. Ингээд төрсөгдөг юм байна. Аймар гоё материалтай юм байна. Та гэхдээ угаас Солонгос дотуур хувцас аймар үнэтэй байдаг шүү дээ. Тэгээд манай энэ эгч болохоор аймар боломжийн үнээр зардаг за юу. Та нараас очиод аваарай. Очиод гэж телбэгээр аваарай за. Ээжийнхээ хүзүүний нугалмуудыг хараа. Амралтын өдрийн өглөөний мэнд ингэж миний охин шалдан байна, шалдан байна, миний нугаар. Нугаали, нугаали, миний охины мэмийг нугаарай. Миний охин. Удахгүй цэцэрлэгт өгнө гээд л яриад ах юм. Одоо тэгээд яаж шуухан явдсан байгаа. Явна даа, явна, тэгээд амьдардаг л байх та. Яа, та нар маань миний охины гоё ганганыг нь гайхаад өгөөрэй. Чи гүтэл мөтөл өмсч юм уу? Хөөе, хамаг хөөхөн юм би чи. Манай гэр бүлийнхэн удахгүй ингээд алба албандаа явдаг болно доо.